Орой минь төргийн үзэгчдээ манай өнөөдрийн арслангийн цаг ярилцлага нэвтрүүлгээр бол нэг эрхэм гүшүү орох байсан. Тэгээд маш чухал ажил гарсан учраас дараа орё гэж тохирлоо. Тэгэхээр өнөөдөр бүгдээрээ энэ бичсэн сэдвийн дагуу нэг жоохон ярилцъя гэж бодлоо л доо. Тэгэхээр таны сонголт аль нь вэ гэж ард түмний зөвшөлтсөл буюу байгалийн баялагын засаглал гэсэн нэг сонголт байна танд. Эсвэл ерөнхийлөгчийн засаглал буюу нэгдүгээр хүний дарангуйл гэд. Төвөнтэй холбоотой бас бид нар нөгөө 1072 хувьцаагаа чирхэн зүв байх таван толготой холбоотой асуудлаа. Тэгэхээр та нар асуух зүйл байвал хэлэх зүйлээ энэ доор бичээстэй шууд утсаар надтай холбогдож болно. 99 84 63 21. Тэгэхээр 40 минутын турш бүгдээрээ энэ асуудлаар ярилцах нь зүв байхаа гэж бодож байна. Өчигдөр та бүгд анзаарсан бол С1 телевизээр 3 хүн зогсоод мэтгэлцсэн хэлээ. Батүл, Баатар, Сэ хурлын гүшүүн Нямбаатар нэг улс төр судлаач, нэг залуу байсан. Түүхч гэж хэлээ, антропологч гэж хэлээ. Яг мэрэгч нь бол улс төрч гэж би уншаагүй. Тэгэхээр бол тэрэн дээр С1 телевиз бол ерөнхийлөгч Батулгын мэдлийн телевиз. Тэгэхээр энэ телевизээр бол бас сүүлийн үед бол ерөнхийлөгчийн засаглал дээр юм аа. Энэ 29 жилийн одоо бүх болохгүй зүйлүүд ерөөсөө үндсэн хуулийн гажуудлаас болсон юм аа гэх юм ярьж байгаа. Одоо буруу бид нар биш байсан юм аа. Буруу нь одоо хуулиндаа байсан. Тийм болохоор одоо бид хагартлаа байж та нар ядуурчлаа ухааны юм ярьж байгаа. Тэгэхээр тэр зөв юм уу буруу юм уу бүгдээрээ өнөөдөр ярий гэж бодож байна. Тэгэхээр зөвхөн нэг зочин өрөөд ярих биш. Доор холбоотой байгаа 9984 6321 гэдэг утсаар шууд надтай холбогдоод санал хүсэлтээ хэлж болно. Гэтэ дугааргүй утсыг бол би авахгүй. Яг л тэр дугааргүй утснаас хүмүүс янз бүрээр дарамжилтгийн хотлоо үнийн ярдгийн тэгэхээр дугаартай байсан зүг байхаа. Сая хэдхэн хоногийн өмнө Эрдэнэс таван толгойн хувьцаа эзэмшдийн хурал гэчим болсон. Би ягаад гэчим гэж хэлж яах вэ? Тэрэн дээр 84 хүн суугаад Монголын ард түмний одоо 2,511,000 хүний эзэмшиж байгаа 1072 хувьцаатай холбоотой асуудлыг шийдэж байна. Чухам юу шийдсэн бэ гэхээр хэд хэдэн хараатус гишүүдийг сонгосон. Тэгээ түүнийг бол иргэний хөдөлгөөнүүд эсрэг үтсэн юм аа. Тэрийг удахгүй тэр визаг та нарт удахгүй би харуулна хэл. А тэгэхээр яагаад бид тэрийг эсрэг үтсэн бэ гэдэг. За эхний хүн холбогдож ах шиг байна. А тасарчлаа. Эхний хүн холбогдоод тасарчлаа. За тэгэхээр Эрдэнэс таван толгой дараагийн холбогдож байна уу? Аа, сайн байна уу? Таныг сонсож байна уу? Та НТН сувхтаа шууд холбогдож байна. Аа, сайхан мэдээлэл явж байна. Таныг хараад сууж байна. За. Тэгэхээр ерөнхийдөө одоо гарчлаач юу хийгээд байгаа биш үү? Ойлгохгүй. За, та зургтаасаа жоохон холдоод ярихгүй бол шуугаад байна. Зургтаасаа жоохон холдоод ярихгүй бол за. За, одоо утсан уу? Одоо сайхан сонсогдож байна. Та зургтаасаа жоохон холдож ярихгүй шуугаа ороод байна. За, байна уу? А одоо сайхан сонсогдож байна. За. Аа, тий. Ард түмний зөвшөлтөөр байгаль баялагын засаглал тий, ерөнхий төрчин засаг буюу нэгдүгээр хүний дарангууд гэсэн энэ сэдвүүдээр та өнөөдөр ярилцлага явуулсан шүү дээ, тийм ээ? Тийм ээ. Тэгэхээр зэрэг одоо бид нар үнэхээр байгалаа ихэр хайр хамгаалж байна уу? Сайхан голууд маань ямар байна уу? Энд дээр ямар болоо яваад байгаа юм? Бид зөвхөн энгийн арт юм. Санаан зовоор тэгэл цаг өдрөөд урсан өнгөрчлөө шүү дээ. Аа тэгжэл одоо орхон гол бол одоо ер нь өөр хангаад явж байхад бол лут болцсон байлээ дээ тийшээ бол орхон гол бол одоо нэг алт ухсаар байж байгаа. Тэгэхээр энд дээр яг зоригтой яриач байдаг хэрэгжүүлэгч нь хаана байна гэж боддог. Хэрэгжүүлэх нь засгийн газар шүү дээ. Тэрнээс та бит хоёрт бол эрх мэдэл багхгүй байна. Тэ. Эхлээд зэрэг одоо баттуулга ерөнхийлөгчийг юм хийх болов уу гэж бодсон бас юу ч хийхгүй байгаад байна. За би хувь хүний хувьд би сэтгүүлч хүний хувьд би өөрийнхөө үзэл бодлыг хэлэхэд бол нэг сайн юм хийхгүй байна. Хийж чадахгүй байх гэж бодож байна. Тэр хүний ерөнхий потенциал төрөхгүй болов уу гэж бодож байна. Аа. Тэг.
Та энэ эрдэс 5 толготой холбоотой энэ 1072 хувьцааны талаар энэ хэр мэдлэгтэй байгаа? 1072 хувьцааны талаар мэдлэг үнэндээ байхгүй байгаа. За 1072 хувьцаа гэдэг маань бол одоо нөгөө та бидний өмч штэ. А өөрөөр хэлбэл танай гэрт авдрын ёроолтч нөгөө тэр нэг жоохон үнэт хэдлэл бол таны хувийн өмч мөн үү мөн. Яг тэрнтэй адилхан Монгол улсын үндсэн хуульд заасан байгаа. Газрын доорх баялаг бол ард түмний өмч бөгөөд төрийн хамгаалтанд байна гэж. Тэгэхээр өөрөөр хэлбэл 5 толгойд байгаа тэр хэдэн сая тонн, хэдэн тэрбум тонн нүрсвэл ард түмний өмч. Таны өмч, миний өмч. Бид нар энийг 1072 хувьцаагаараа баталгаажуулсан. Гэтэл энэ асуудал саяхан хэдхэн хоногийн өмнө Эрдэнэс 5 толгой хувьцаат компани хурлаар шийдэгдээд нөгөө хяналт тавих ёстой тэр нөхдүүд нь болохоор ерөөсөө тэдний гар хөл болсон нөхдүүд сонгогдчихлоо гэж би хэлээд байгаа маа. Тэрийг бид эсэргүүцээд байгаа. Жишээ нь тэр онон сонгогдчихжээ, жүжигч онон сонгогдчихлоо. Боксч нь бадруу ууган сонгогдчихжээ. Гэхдээ одоо тэгэхээр чи тэр улсууд маань яаж хяналт тавих юм би гайхаад байна. Гэхдээ ядад нэг нарчин нэг инженерийн мэрэгчтэй хүн сонгож болно нэг тэрбум гэдэг юм уу их найд гэдэг тооныхоо учрыг ойлгох хүн танилцуул зүгээр байгаа юм. Бүр ядаж одоо хүмүүс ямар юм хийхвэ чи? Тэгээ энийг бид нэр яаж өөрчилж чадах юм бэ гэхэд бид нэг зөвшөлдсөлт хүрхэл ёстой байх л да гэж бодож байна. За би таны утсыг унтраа дараагийн хүнийг авахгүй бол нэг хүн дээр бас удаа ярихаар босчих болох. За тэгэхээр таны энэ сайхан ажилт. За баярлалаа. Тэгэхээр тань бид нар шууд утсаар холбогдож байгаа. Тэгэхээр өнөөдрийн сэдв бол бас нэг том сэдв юм аа тийм ээ. Энэ хойно бичээстэй энэ байгаа энэ сонголт та алийг сонгох юм бэ? Бид үндэсний зөвшөлдөлд төрөх юм уу, ард түмний зөвшөлдөлд төрж чадах юм уугүй юм уу? А эсвэл ерөөсөө ерөнхийлөгчийн засаг гэдгийг сонгох юм уу? Тэгвэл энэ бусад оронд байж байгаа олон практикаас харж яхад бол нэг хүний дарангуйлгээ чинь бол их гарч байгаа. Нэг хүнд хэтэрхий их эрх мэдлийг өгөхөөр. Тэгэхээр энэ байдлаараа ингээд явах юм уу, яах юм гэдэг талаар ярьж байна да. За бид нэр 15 жил 2005 оноос эхлээд 13 жил одоо энэ сүйтрийн талбай дээр жагсад тэмцэж үгээ хэлж явсаа иргэний хөдөлгөөнүүд өнөөдөр 13 жилийн дараа ингээд харахад бид жагсад цуглаад тэмцээд тэр 5 онтой айлхын тийм байдал хүрч чадхаа болцсон байна л да. За дараагийн хүн залгаж явах шиг байна. Аа сайн байна уу? Таныг сонсож байна. Та НТН телевизийн сонгохтой шууд холбогдлоо. Телевизээсээ жоохон холдоод ярихгүй тэгвэл их шуугангуй сонсогдгий. За. Аа таныг сонсож байна. За энэ артын маш ихтэй юм яаж гэнэ аа. Миний бодлоор бол энэ 15 толгойхоо хувьцаа одоо олон төмөр бүгдээр энэ зүгээр том үндсний үйлдэл байгуулна. За. А ягаад гэвэл энэ залуучууд ажилгүй эдгээс ажилтаа болгоё. Эдгээс ажилтаа болоод бид шивэн биш. Өдөр ажилгүй үеийн үеийн дайрах хугацаа бодлогоор яваад хат мөч мухаа харагдчих. Хэд хоногийн өмнө өнөөдөрч тэр иргэний хөдөлгөөнөд төвлийн багварл хийж байгаа энэ Эрдэнэс 5 толгой хувьцаатай холбоотой. Тэгэхээр энэ бол Эрдэнэс 5 толгой гэдэг бол бидний нөгөө Монголын сайлийн үнэ гэж байгаа Эрдэнэттэй зүйрлшгүй том газар шүү 5 толгой гэдэг бол. Одоо бид нар яриад байгаа оюу толгой гэдэгтэй зүйрлшгүй том газар. Өөрөөр хэлбэл өнөөдөр Монголын түүхэнд нэгтчээд байгаа хамгийн том орд газрыг өнөөдөр ер нь буруу замаар оруулах гэдэг нь бид хэлээд байгаа. Иргэний хөдөлгөөнүүд. Тэр буруу замаар орох юм бол хур зүйрээ төсөн шүү. Яагаад гэв гинэ? Тэр чинь буруу замаар орох юм бол ард түмэн хур зүйрээ төсөн шүү. За тэгэхээр бид нар бүгдээрээ хөрзөө өрөөд бууга өрөөд хувьсгал хийх юм уу? Эсвэл ярилцаад одоо учир начраа олох юм уу гэдэг нэг асуудал гарна л да тийм ээ. Гурван саяудаа мөртлөө одоо тэгээд буу өрөөд нэгнийгээ буудалцаад галдан шатаагаад хувьсгал хийх үү? Эсвэл хүн хэлээрээ мал хэлээрээ гэдэг шиг ярилцж яваад одоо ойлгохгүй бол ойлгуулсан шүү. Аха. За. Ойлгохгүй бол зөв шамаар ойлгуулдаг шүү. Заавал би юуныг ойлгохгүйгээр ойлгуулдаг шүү. Тэгэхээр сая их хурлын нээлтэн дээр нөгөө юу их хурлын дарга энх болт хэлсэн юм аа. Ерөөсөө зөвшөлтлийн талаар ард түмнтэйгээ бид нар зөвшөлтөл төрөх ёстой. Тэгээд хуулийг хатуу чанд мөрдөх ёстой. Тэгэхгүй бол одоо байдал хэцүү болох нэ гэж тэр үнэн. Би бол энийг л дэмжиж байна. Эцсийн тэр их хурлын ард түмнийг дөөлөх хурдгүй. Аха.
одоо бид дөрөлт суурахыг хүлээхгүй. За. Чиний амтан хүнийг амьдралыг сайжруулах сайжруулахгүй бидний юм байна. Эдгэшгэ байгаа юм баялаар үйлдвэр барьж залгуучудаа сайхан ялтхан үйлдвэр барьж үйлдвэр барих биш одоо сая тэр Харатус зөвлөлийн сонгогчлоо. Би дүнгийн түрүүхэн хэллээ шүү дээ. Харатус зөвлөлийн сонголоо, сэтгүүлчдийн зөвлөлч гинүүдийн юмнуудыг сонголоо. Тэрэнд одоо энэ олон жил тэмчиж ирсэн иргэний хөдөлгөөнүүдээс хүн багхгүй. Яг одоо миний ойлголтоор хөрөнгөсхийн засгийн газрыг дэмжиж байгаа нөхдөд л сонгогдсон байна гэж би ойлгоод байгаа. Тэр болохгүй шүү дээ. Ард түмнээс сонгох. Тэр чинь бид сайн үүрэг дээрээ тэр баярлалаа хоочих гэж байгаа. За би дараагийн хүнийг авлаа. Баярлалаа танд. За баярлалаа. Мэнүү. Мэнүү. За, таныг сонсож байна аа. Та шууд утсаар холбогдлоо. Мэнүү. Байна, таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. За. Мэнүү, хэлээ. Өөрөө яг уусраад байна. За, та хэлэхгүй зүйлээ хэлээрэй. Таныг сонсож байна. Маш сайн сонсож байна. Яг юу юм хэрэг чинь засаглал гэдэг яриад байгаа шүү дээ. За. Аа тийм. Юу юм хэрэг засаглалтай байвал зүгээр чинь аль тоо энэ 76 гэжтэй байвал зүгээр чинь юм байна. Өөр хоорондоо ерөөсөө хамда хаарсан бутарсан үйл ажиллагаа байгуулах юм шиг. Та зургтаасаа жоохон холдоод ярихгүй шуугаад байна. Аа, тэгэхээр үзэгчтэй шууд утсаар холбогдохдоо зургтнаасаа холдоод болж өгөл нөгөө өрөөнд ороод надтай шууд утсаараа ирвэл нөгөө шуугаан орж ирдгүү маа. Тэгэхээр найруулагчаа нөгөө нэг видеогийн маань өгөхгүй юу? Би танд нэг видео харуулъя. Тэгэхээр сая 2-3 хоногийн өмнө Эрдэнэс таван толгой жичгэн зааланд хурал болсоо, хурал нэртэй зүйл. Тэрийг иргэний хөдөлгөөнүүд очи бид нар эсэргүүцсэн юм аа. Яагаад эсэргүүцсэн бэ гэхээр ард түмний өмчийг хэдхэн хүн шийдэх ирэх байхгүй. Энэ бол 2 сая 511 мянган хувьцаа эзэг хэвшигчийн хөрөнгөний асуудлыг хэдхэн хүн шийдэх гэж байгаа бид эсэргүүцчихсэн юм аа. За сая видеог та бүгд үзсэн бах энэ бол 2-3 хоногийн өмнө Эрдэнэс таван толгой компани хурлын зааланд болсон үйл явдал. Тэгэхээр энд иргэний хөдөлгөөний нөхдүүд очсон. Тэрнээс тэр Facebook-д бичээд байгаа шиг хэн нэгэн хүний явуулгаар хэн нэгэн хүний одоо хөсснөр очиж байгаа хөлсний этгээдүүд биш. Тэгэхээр энэ тэмцээд байгаа нөхдүүд бол
би түрүүн хэлсэн Монголын ард түмний 2 сая 511 мянган хүний тэр эзэмшиж байгаа хувьцааны төлөө дуугарч ирсэн юм аа. Тэгэхээр эсэргүүцж байгаа нөхдүүд нь ямар нөхдүүд байх вэ гэхээр шин уул уурхайн сайд Сумья базрын сонгуулийн тойргийн 22 дугаар хорооны хэдэн авганер байсан. Гарах наад нөхдөө гаргаа гэдэг. Уул нь тэр нөхдүүд маань таны эзэмшиж байгаа хувьцааны төлөө дуугарх гэдэг байгаа шүү дээ. За дараагийн нэг хүнийг аваадахь. За таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. Байна уу? Тийм байна. Та зургтнаас хол байж байгаа яриара таныг сонсож байна. А зургт хол байна. За яриарэ. Усмаа шуугаа мөгөөд юуны юу? Яаж шуугаа мөгөө бодож байна вэ? За би дахиад тайлбарлая. Саяын визондор гарсан зүйл бол би уулан сая тайлбарсан да. Хэдэн 2-3 хоногийн өмнө Эрдэнэс 5 толгой ХХК гэж байгаа. Та бидний өмч. Улсын өмч биш, ард түмний өмч. Тэгэхээр ард түмний өмч болсон энэ 5 толгойн хувьцаат компани хурлын зааланд болсон үйл явдал. Өөрөөр хэлбэл тэр өдөр хараат бус гишүүдийг сонгох хэд хэдэн одоо байнгын тийм зөвлөл өгдөг тэр гишүүдийг сонгох юм хурал дээр бид нэр эсвгүүцсэн юм а энэ нөхдүүдийг яагаад ингэж сонгох гээд байгаа юм бэ гэж жишээ нь тэн дээр ямар усуудыг сонгосон бэ гэхээр би хэлээ да хараат бус гишүүн гэдэг дээр лав нөгөө арцсан намын бурмаа гэдэг нөхөр орцсон байгаа дорнтын нэг хэсэг газрыг хятадууд өөрөө сонгогчдод өгнө вэрнэ гэж хэдэн жилийн өмнө тэгж жагаад болсон шүү дээ ард түмний эсвгүүцэлтэд тулаад А мөн дорнтой сонгогдсон болдор чулууны дүү болдор эрдэнэ гэдэг залуу сонгогдсон. Нэг хараат бус гişүүн. Тэр нь миний мэдлээр одоо Монгол Улсын хувьд нэг байхад тэрийг нэлээд дампуур болчихсон нөхөр байгаа. Тэгээ яагаад энэ дээр мань мичиг иргэний хөдөлгөөний нөхдүүдийг оруулаагүй юм бэ? Хараат бус гişүүн гэдэг дээр. Гэхдээ жишээ нь байгалийн баялгаа одоо зөв ашиглаад баяжсан орнууд бол үргэлж иргэний хөдөлгөөнүүдээс сөрөг хүчнээс тэр хараат бус гişүүдээ сонгодог байхгүй хямжжих ёстой болсууда. Гэтэл өнөөдөр хөрөлсгийн засгийн газарт ажиллаж байгаа нөхдөд энэ Эрдэнэс 5 толгойнхоос гаргаж байгаа шийдвэрийг хянаж чадах уугүй шүү дээ. Тэрийг дээр хөрөлсөх юу гэдгийг тавьсан. Тэгэхээр ерөнхий сайдынхаа эсэг эд нөхдөд дуурч чадахгүй. Бид нэр иргэний хөдөлгөөнүүд дуурна. Үүнийг бид эсэргүүцсэн чинь тэнд байгаа нөгөө одоо жишээ нь Уулуурхан сайд Сумья базрын сонгосон тойргоо 22 дугаар хороо гэж хэлсэн баг. Тэндгээс нэг баахан хүүхнүүд авгаачуд ирсэн. Тэд нэр орилдод байсан наад нөхдүүдээ гаргаач гэж. Үнэн дээр бид нэр тэнд цөөн байсан. Гэхдээ бид нар үгээ хэлсэн байхгүй юу? Ингэж сонгож болохгүй. Жишээ нь одоо тэр бас нэг хяналтын нэг юу байгаа. Тэрэнд нөгөө жүжигчин онон сонгочихж байгаа юм аа. Аа, боксч бадруу гон сонгочихж байгаа. Одоо ийм болон хүний санал авлаа гэх. Энэ би энийг худлаа ярьж байгаа зүйл биш. Энэ бол Эрдэнэс 5 толгой ХХК-гийн албан ёсны вебсайтад ороод харахаар энэ дээр байгаа хэн хэдэн хүний санал авсан гэдэг нэг л баахан олон санал авсан болоод гарцсан. Тэр санал нь хизээ яаж явагсныг бид мэдэхгүй. За би дараагийн хүнийг авъя. Баярлалаа тань. За таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. Зурагтнаас холхон байж байгаад ярихгүй юу? За би хол байна. За таныг сонсож байна. Энэ хүн хэдэрэ мал хөдөрөн гэдгийг. Э? А зөв таныг сонсож байна. Тэгээ таанах чинь заавал нэг нэгэ хурд хийж байхад ингэж бөөнөрөө байс ороод одоо энийг энэ зурагтаар гавьяа мэд харуулаад байх нь одоо ямар утгатай юм. За би танд хэлье. Энэ ард түмний сэтгэл санааг өөмөлж байна. За ойлголоо. Та нар яагаад ярьсаа тохирцоод би энэ утсын биш тасалчлаа. Тэгэхээр ойлгохгүй хүний юмыг сонсоход хэцүү. Тэгэхээр би сая хүн тайлбар нь хэлээд хэ. Хүн хэлээрээ мал хэлээрээ гэдэг үнэ. Зөв хүмүүс хоорондоо ярилцаад асуудыг шийдэжвэл хамгийн зөв шийдэл хамгийн сайн дайнаас хамгийн муу хилэлцээр илүү гэдэг үг байдгийг хуралд бол биднэрт дайрч орсон зүйл багхгүй албан ёсоор бид нар Монголын одоо 2012 оноос өмнө төрсэн хүн болгон энэ 1072 хувьцааны эзэн тэгэхээр саяын асууж байгаа хүн намайг дэмжихгүй байгаа хүн дэмжиж байгаа хүн болгон би өөрөө хүртэл энэ хувьцааны эзэмшигч та бид нар Тэр хуралд орох бүрэн эрхтэй бүгд орж болно. Харамсалтай нь яаж яах вэ гэхээр хурлыг хийхдээ манай зай багаа гээд ердөө нэг 100 хүн багтахгүй шахуу жижигхэн өмгөр зааланд хурал хийчихэж байгаа. Уг нь энэ хурлыг яаж хийх ёстой байсан бэ гэвэл шударгаар Монгол улсын аймаг, сум, дүүрэг, баг болгоноос тодорхой төлөөлөгчийг гаргаж ирээд
Магадгүй шинээр байсан нөгөө яармхт байдаг бүхийн том ордонд ч байдг юм уу? Эсвэл UB пласт хурал хийсэнсэн бол арай шудраг болох байсан. Тэгж хийгээгүй. Яаж хийсэн бэ гэхээр зөвхөн өөрийнхөө танил тал хүмүүсийг авчирж яагаад санд хураахад дийлэнх олон ингэж дэмжсэн гэж харуулахын тулд ийм хурал хийсэн. Тэрийг бид нэр дотроос нь эсэргүүцсэн. Эсэргүүцсэн чинь энэ нөхдүүдийг гаргаа гэж байгаа. Уг нь саяын хүүхэд би хэлмээр энэ авгач гэдэг юм уу те. Таны төлөө таны өр хүүхдээ эзэмшиж байгаа тэр хувьцааг чинь бид нар үнэт хөрөхийн төлөө жагсаад тэмцээд байгаа шүү дээ. Тэрийг би хувьдаа авах гэдэг юм биш. Тийм боломж байхгүй. Одоо жишээ нь 1072 хувьцааг авъя, худалдаж авна гэдэргээд зарл гарцсан байгаа. Тэр бол худлаа шүү. 1072 хувьцааг бол зарлж болохгүй. За дараагийн хүнийг авлаа, таныг сонсож байна. Арабын төргий та жоохон чангалахгүй юу? За наач байна. Байна, таныг сонсож байна. 90 зүгээр наад тэр нэг яг энэ утас хуйдэл баг орж ирлээ. Юу ярьж байгааг ойлгочих юм. Эрдэнэ тавцаа тэр юу юу төлөөлөлт тэр бадруухан мог нөгөөч чижүү. Тэгээ уу авсан юм уу та? Тэгш. Гэхдээ одоо ийм л байгаа юм л да. Тэр нэг дэлхийн аврагт сайн үйлдэлтэй олимпиад нэг удаа байна уу? Байна уу, таны сонсчих. Сайн үйлдэлтэй одоо тэгээд яг нэг олимпиад авраг болол ингээл яачлаа л да. Тэгэхээр нэр нөлөөтэй хүмүүс гэж хэдүүдийг хэлдэг юм л да. Зүгээр энэ уурын эрдэнэ тавталгаан энэ асуудал ер нь нэгэн хөвөлч одоо эдийн засагч энэ өөр хэлбэл ард түмний төлөө өөрийнхөө тарих оюуныг гашилгаад тэднийст одоо санал онлоо хилчихдэг ийм хүмүүсийг сонгох хэрэгтэй л доо. Хамгийн гол нь айхгүй хилч чаддаг. Айхгүй хилч чаддаг. Тэр одоо аль оноо хошин шогийн оноо биш үү? Мөө мөө мөө. Одоо энэ ч одоо бүр дормжилж байгаа. Зүгээр энэ хошин шүжтэй шүү. Энэ ард түмнийг дормжилж байгаа байхгүй юу? Надаж одоо манайхан одоо яг үүтэй оюун санаа бас яг доогор багч байна л да. Одоо сүүлийн үед нэг хэсэг машин шогруу их тахиддаг байсан. Тэгээ өөрсдөө бидний дормжлоод байхад өөр бидний хараад энийг л зугаалдаг байхгүй юу? Манай аав ээжийг дормжилж байгаа, ардын урлагаан дормжилж байгаа. Тэдний алиас алуудаа шиг юмнууд яаж өнөөд гавьд очил тахиад байгаа шүү дээ. Тэр ийм нөхдүүдийг тэр одоо ийм нарийн нандин улс их оронны ард түмний хувьцааг шийдсэн ийм зүйлд оруулна гэдэг үл энэ зүгээр энэ дээд төр засгийн удирдлагууд болоод яаж ажиллаж яах гэдэг нь харагдаад байгаа юм л да. За баярлалаа, би дараагийн хүнийг авлаа. За баярлалаа. За дараагийн хүнийг сонсч байна. Аа тасарчлаа. За тэгэхээр байгалийн баялагын хараал гэж юм байдаг юм аа. Түүнээс гадна байгалийн баялагын засаглал гэж байгаа. Сая та бүгд санаж байгаа бол Монгол Улсын ерөнхийлөгч нөгөө дэлхийн аварга үеэр Азербайджанд очиад ирсэн. Тэгсэн нөгөө Азербайджан гэдэг орн маань өнөөдөр 20 хэдэн тэрбумын байгалийн баялагын сантаа болцсон байна. Гарч ирж байгаа баялгаа зөв ашигласан. Өнөөдөр гэсэн чи яасан гэхээр Монголын ард түмний нөгөө 1072 хувьцаа гэж байж байгаа таван толгой чи ингээд нохон замаар орох гэж байна. Нөгөө цэнхэр ягаан тасбар шиг юм болох гээд байна. Энэ хөрөлсгийн засгийн газар гэд бид яриад байгаа шүү дээ. Тэгээд байгаа хүмүүс үгүй та нар их муухай байна, орж хурал хийж яхад үүмэллээ гэж яриад байгаа байхгүй. Бид нар ард түмэн та нарын төлөө тэнд жагсаад байгаа. Тэрнээс би хувьцаагаа илүү болгоохын 1072 хувьцаагаа хоёр дахин нэмүүлж авъя гэж жагсаагүй шүү дээ, тийм ээ. За дараагийн хүнийг сонсож байна. Байна уу? Таныг сонсож байна. Та жоохон чанга ирэхгүй их муу сонсогдоод байна. За таны за байна уу? Монгол хэлээр нэгдүгээр явуулах гэж байгаа бол ийм их үе мартан тавьчих. За уучлаарай. Үг үсгийн алдаа гаргасан байж болно, тэр нь би бурууга хүлээе. Тэрийг анзаараагүй. Гэтэ өнөөдөр бид илүү чухал асуудал ярьж байна. А уг нь би 10 жилд монгол хэлэнд гайгүй сурдаг байсан. Одоо ямар үг үсгийн алдаа хараах вэ? Таны сонголт аль нь вэ? Ард түмний зөвшөлтсөл буюу байгалийн баялагын засаглал. Байгалийн баялагын засаглал. Ерөнхийлөгчийн засаглал буюу нэгдүгээр хүний дарангуул. За би энэ дээр үг үсгийн алдаа бол харсан гоо тэр доор яг ууц гэдэг томоор үчснэг алдаа байж магадгүй бах. Тэгэхээр гол асуудал руугаа орё. Миний тухай ярих шаардлага бах. За дараагийн хүнийг сонсч जैन таныг.
байна уу? За таны цаас. Хятад улсууд одоо энэ 1072 хувьтай авч ингэж энэ үнэн үү? Тэр худлаа хөө тамины худлаа худлаа. 1072 хувьцаагаа зарж болохгүй, зарна гэсэн юм байхгүй, тэрийг авсан хүн тэрийг ашиглаж чадахгүй. Монголчууд таваар хатчихээ. Тэр бол худлаа шүү. Ганц хятад үтээд Америкийн жавх ирэх байхгүй, ганц хятад үтээд Орос жавх ирэхгүй. Тий. За, за дараагийн хүнийг авлаа. За. За, таныг сонсож байна. Та шуурцсаар холбогдлоо. Энд жиргүй юу? Ард түмний зөвшөөрөл, ерөнхийлөгчийн засаглал. Энд жиргүй үний тарих ухаас юм балер нэвтрүүлгийгээ зогсоо заяа. За, баярлаа. За, яг нөгөөр үжил бодол бол чөлөөтэй гэдэг. Тэгэхээр би түрүү хэлжсэн их хурлын саяын нээлтэн дээр инх бол улсын хурлын дарга ингэлт ингэж хэлсэн байна. Хоосон улс төржилт, ард түмний хуваасан талцал, дайсаг нь бол бидэнд огт хэрэггүй, харин зөвшөлтсөл ойлголцод хэрэгтэй. Үндэсний зөвшөлтийн гэрээ байж байгаа болохгүй гэжээ. За, тэгэд ерөнхийлөгч улсын хурл, засгийн газар, улс төрийн хүчнүүд, иргэний нийгмийнхэн ард иргэд тулгамдсан асуудлаар үндэсний зөвшөлтсөл хийдэг болох. Тэгээ гаргасан шийдвэрээ биелүүлдэг тогтолцоонд шилжихийг уриалж байна гэсэн ийм үгийг их хурлын дарга хэлсэн. За, тэгэхээр бид рүүлдээ 13 жил бид нар жагсаад тэмцлээ. Орон шоронд нь орж үзлээ. Хэдэн хүн маань буудуулж үзлээ. Цагдаа нар бас хохирсоо. Нэг байшингаа шатаалаа. Бид нар алалцах юм уу тэгээд? Саяын том том дуурайд байгаа нөхцөл бол худлаа байдаг байхгүй да. Худлаа байдаг юм би шууд хэлчихье. Цэлийжийн араас нэг том дуурна. Та нар худлаа инээ тэрээ ёстой алдцаад өгнө гэж. Жагсаал болоход нэг нь ч ирдгүй штэ. 7 сарын нэгний дараа Сүпатрийн талбай дээр суулт хий, жагсаа гээд тухайн үед би ерөнхийлөгч байсан Элбэгд орчтой. Одоо ерөнхийлөгч байгаа Бат Халтмаагийн Батлахтай уулзж ирсэн. Гөө болохгүй аслан цаан чинь энх хоёр үднийг шорон тарих гээд энэ ерөөсөө дугаа байгаад. Тэгээ би ганцсараагаар дугаа суулт хийж ирсэн нэг та бүгд санаж байгаа бах. Тийм зоригтой хүн байхгүй штэ. Одоо телевизээр худлаа яриад байдаг ийм чухал асуудал. Эддэр бол би юу гэж ойлгож байна гэхээр саяны нөхөр бол их л боломжийн нөхөр байна. Би утсыг нь харлаа. 11-тэй дугаартай нөхөр байсан. Нөгөө тэр нөхдүүдийн гар хөл эсвэл ард түмнийг зориулт талцуулах гэж байгаа нөхдүүд. Ард түмний өмчийг нөгөө дуурдж байгаа нөхдүүд ингэж ярьдаг байхгүй юу? За, дараагийн утсыг авлаа. Таныг сонсч байна. Байна уу? За, орой минь төргийа таныг сонсч байна. Та зургтнаасаа холдоод товч өгөө тодорхой санаа оногоо хэлэхгүй юу? Бид нар цааштай яах ёстой юм бэ? Байгалийн дэсэтөл ирэх гэхдээ бид тэмцэхгүйч та нар бас тэмцэх ёстой байхгүй юу даахоо? А гэхдээ яа тэмцэхүү гэдэгт бас учир байна. Одоо бид нар юу гэдгийг 3 саялын хоорондоо буу яриад алдцах юм уу да гэж би асууж байна. Байхгүй шүү дээ. Юу буу яриад алдцах нь үтэл талбай дээр жагсаал хийхээр одоо ирдэг хүн байхгүй болсон шүү дээ. Тэгвэл яах ёстой юм бэ бид? Гэхдээ жагси гэж хэлхийг амархаа. Жагси гэж хэлхийг амархан. Жагсаад борохоогоор нүдүүлээд ажилгүй болоод орон шоронд ороод ицхэр бас нэг юм боддгийн хүмүүс. А би нэг учиргүй бодоод айсантай хилээд байгаа юм биш. 13 жил тэмцлээ, үзлээ. Үр дүн юу болж байна гэхээр өнөөдөр ард түмнээ худлаа ураад, хашгируулад за энийг унтраахгүй болохгүй, зургтнаасаа хол байхгүй. Худлаа ирдэг нөхдүүд гарч ирээд байна. Өнөөдөр боловсрол сонин биш болцоо. Ийм бяхтаа байх штэ. Төмөр өргөдөг байх штэ. Тэгвэл дээшээ гардаг болцсон гэдэг ойлголт ард түмэн төрөөд байна. Уу бид нар тэгвэл Монгол улс хөгжихгүй. Бид нар 21 дугаар зуунд яаж явах ёстой юм бэ гэвэл бид хоорондоо ярилцаад суух ёстой. Тэр иргэний нийгмийн байгууллагууд нь улс төрийн бүх намууд тэгвэл бид нар яах юм? 21 дугаар зуун болж яхад бид нар хүн болгон буу яриад алдчих юм уу? Нэг нэгэнийгээ буудаж алах юм уу? Нэгэ гудамжаар явж жифтэй болгоныг бид нар машиныг хав цохоод галдан шатаагаад хауснуудыг бүгдийг шатаагаад нэг хэсгийг цаазаар аваад тэгэд Монгол улс сайхан хөгжинө гэж бодож байгаа бол том эндүрэл болно шүү. 21 он бид нар хувьсгалаа хийцсэн. Тэрний үр дүнд 30 хэдэн мянган хүний амь насаар бид нар тусгаар тогтмолоо олоод өнөөдөр хүртэл бас нэг тодорхой хэмжээгээр хөгжиж ирсэн. Өнөөдөр тэгээ 21 дугаар зуунд дэлхийн хөгжлийн зуун гэж ярьж байгаа энэ зуунд монголчууд хоорондоо үг хэлээ олж чадахгүй. Боловсрлоороо ялгагдаад, үнд сүхсээр ялгадаад, ирлийн цорьлоороо бие биенээ дормжлоод буу хутга шийдэн бариад алдчих ёстой юм уу? Энэ барьсан өндөр барилга болгоныгоо бид нар шатаагаад хэн охирох юм бэ?
Би тэрнээс айхгүй байна. Би үр хүүхдийнхээ ач хүчийнхээ ирээдүгээс айж байгаа. Та нааш тэгж байгаа би энийг бол маш сайн мэдэж байна. Тэгвэл бид яах ёстой юм гэхээр одоо зөвшөлтөд бид хүрэх ёстой. Тэгэхээр өөр арга байхгүй. Энэ байгалийн баялагын сан гэдэг бол түрүүн би хэлжсэн ерөнхийдөө сая Азербайджанд жудогийн тэмцээнд очсон. Тодорхой нэг үед Азербайджан Монголоос ядуу байсан нэг хүн доногдож байгаа дотоодын нэгдэлт хэвчээр дээр ядуу байсан. Өнөөдөр байгалийн баялагын сан нь 20 хэдэн тэрбум болчлоо. Гэтэл Монгол яасан? Байгалаа ашиглаад байдаг өдрөр их тутам ядуураад байдаг. Энэ хэний буруу? Тэр засгийн газрын буруу. Тэр дээр байгаа нөхдүүдийн буруу. Энийг бид нар 15 жил ярьлаа, дуугарлаа, нэг хэсэг маань орон шоронд орлоо, амьдралгүй болдоо. Одоо тэгээ үргэлж ингэж байж чадахгүй. Тэгвэл бид яах вэ? Бид нар шахи, бид нар зөвшөлтөл гэдэг юмд хөрхөөсөөр аргагүй гэж бодож байна. За сүүлчийн хүнийг авчиёо. За таныг сонсч байгаа сүүлчийн хүн байна. Байна уу? За сайн байна уу? Та ярих зүйлээ хэлээрэй. Ови наачч нэг хараад байсан ч яг гоо юу байгаль баялгийн зарчлал ерөнхийлөгчийн зарчлал нэгдүгээр хүний дарангуул гэсэн байгийн нөгөө энэ за ойлгохгүй цаг байгаа болохоор би хаслий доо нэвтрүүлэлт бол усд ганцхан минут хугацаа дууссалаа. За энийг би дахиад тайлбарлая. Ард түмэн зөвсөлч байж улс төрийн бүх намууд улс төрийн намууд иргэний хөдөлгөөнүүд Монголын ард түмэн бүгдээр хоорондоо тодорхой хэмжээгээр ярьж зөвсөлч байж гэж өөрөөр хэлбэл санал хураалга явуулж болно. 45 онд Монголын ард түмэн анх удаа санал хураалга явуулсан. Би даасан улс болох уу яах уу гэдгээр. Тэгэд тэрэн шиг хоёр дахь санал хураалгыг аль бисаар бид явуулж болно шүү дээ. Энийг бол их хурлаас хууль тогтоомжийг гаргаад тэгэд ард түмний зөвсөлчлөө байх юм уу? Бид ард түмэн бид нар хоорондоо зөвсөлчөөд учир начраа олж чадах юм бол энэ байгалийн баялгаа зүгээр ашиглаж чадна. Байгалийн баялгаа зүгээр ашиглаж чадах юм бол бид нар нөгөө Норвег шиг Скандинавын орнуудыг баян болж чадна. Одоо Казахстан ямар баян болсон байна? Азербайджан ямар баян болсон байна? Аа тэгэхгүй бол яг өнөөдрийн байдлаар би зөвсөлчл явуулахгүй алалцъя. Ерөөсөө одоо Хятад Монгол орн дуудаад, Удам Угсаагаар нь дуудаад юу гэдгийг одоо ерөөсөө л буруу үндсэн хуйлдаа байсан байна. Би одоо ингээд баяжаад байсан чинь өөрөшгөө та нарыг баяж чинь гэж бодож байсан та нар ард түмэн ядарсан байна ухааны юм ерөнхийлөгч маань ярьчлаа. Тэгээ буруу нь үндсэн хуйлдаа байсан гэж би бол тэгж бодохгүй. Тэгэхээр ард түмэн зөвшөлжөөд эцсийн шийд гаргах юм уу? Алалцаа цус урсгаад өөр байдалд орох юм уу? А нэгдүгээр хүний дарангуйл гэж яагаад хэлсэн гэхээр өнөөдрийн манай Монгол нөхцөлд яг одоо ерөнхийлөгчийн засгал гэдэг зүйл тогтоох юм бол байдал маш хэцүү болно гэдэг би 13 жил улс төрд байсан үний хувьд маш сайн ойлгож байгаамаа. Тэгэхээр энийг ард түмэн шийдэх цаг болсон. Маргааш 19 цагаас 19 цаг чи 15 цаг 35 минутаас TV8 сувгаар дараагийн байр хүнтэй ярилцсан. Өнөөдрийн ярилцлага маань интернэтэд тавигдан мөн YouTube-ийн A59Go гэсэн аккаунт дээр тавигдана. Баярлалаа үзэгчдээ.